Намайг Зандрагийн Ганбаатар гэдэг. Ховд аймагт би төрсөн. Хүүхэд нас минь Ховд аймагт өнгөрсөн. Оюутан боллоо хотод орж ирээд тэгээд ажил хөдөлмөр эрхэлж яваад одоо саарт ороод одоо ийм хөгжлийн бэрхшээлтэй болсон байгаа. Одоо бол би Улсын шгшээгийн тамирчин. Шгшээг 4 дэх жилдээ тамирчнаар байгаа. Буудлагын тамирчин. Олон улсын хэмжээний мастер. Тийм юм байна. Хүн өдөр болгон нэг ажил бас хийгээд байдаг үү те? Янз бүрийн юм хийдэг. Өнөөдөр бол бас бэлтгэлээ хийн. Ер нь бол томоохон тэмцээн уралдаанууд ихэнх нь дууссан байгаа болохоор ерөнхийдөө олимпиад явж ирээд одоо нэг хэсэг жоохон амралтын байдалтай. Тэгэхдээ бэлтгэлээ бол бүр хаяагүй 7 хоногт 2-3 удаа хийгээд явж байгаа. Өнөөдрийн хувьд бол хүүхдээ хичээлд нь хүргэж өгөөд тэгээд цаашаа бэлтгэл рүүгээ шууд явна. За, явцаамсан. Шинэхэ. За. Нөгөө нэг юу байгаа штэ. Донаадах юм чи. Тэгээд хар куртк чи батарна. За цаах. Супер. Тэтэшээ тэгчээ. Манайх одоо нэг давхард штэ. Тэгчээд нөгөө доошо би нөгөө гараж руу энэ хоёрын хооронд явдаг. Гаражнаас нэг давхар руу бас шаттай. Шууд нөгөө гаражнаас нэг давхар хүртэл одоо лифт явуулчих бас болдгүй л байсан батал гэж боддог штэ. Одоо өдөр Канад руу явж байна. 15 дахь сургууль руу хөгөө өргөж өгчгээд тэгээд цааш явцгаая. Тэгээд биш нэг аваарт орсноос хойш гар ажиллагаатай. Ямар ч машин ер нь гар ажиллагаа хийж болдог. Автомат байх юм бол тэгээд бас нэг үе явах юм бол манай залуучууд чинь одоо бүгдээрээ барыг машинтай шах болцсон. Гар ажиллагаа хийлгээд хуучин бол хүний гар хараад ахаа ихчээ ирээд аваач. Тийшээ өргөөд өгөөч гэдэг байсан. Тэгээд би бол 2002 оны жолооч. Ер нь тасралтгүй бараг барьж энэ 10 хэдэн жил гар ажиллагаатай машиныг. Энийг яг нэг хийдэг хүн байдаг. Тэгэл ер нь одоо машинаа солио гэхэд энийгээ тайлж аваад нөгөөдөгтөө би тохируулаад хийдэгчдэг байх жишээтэй. Тийм л үүтэй. За энэ авраг клуб гэдэг миний бэлтгэл хийдэг клуб байна. За энд бол 10 метрийн бэлтгэл. Одоо энэ харагдаж байгаа шүү. Энэ бодох юм бол 10 метрийн бэлтгэлээ хийв. Энийгээ сунгаад цаашаа ингээд дэлгэждэг. Тэгэхээр 25-ийн бэлтгэлээ бас хийв. За энэ 10 метрийн хийн гар бох. Энийг боддог. Энэ болохоор ингээд хийгээр ажиллана. Энийгээр бол 10 метр туудна.
За ийм буу байна. Америк баав гэж. Одоо нэг бидний ярьдгаар калибрын сум гэж үүрдэн шүү дээ. Өөрөөрийн калибр. Тийм сумаар буу. Галт зэвсэг тийм ер нь ингээл магазинда 5 сумаар буу. Аа чи боо яа чи. Одоо яг гайгүй. Ийш нь хоёр иргүүлээд буцаагаад ийш нь нэг иргүүл. Тий. Ийш явгохдоо буцаад яг байна. Тэгэхээр зэрэг сэтгэл зүйн тулнаас уу. Нэг иргүүл хоёр иргүүл болт өсөдгүүлэх. Тэгээ өөртөө нэг сэтгэл зүйд эсвэл гэсэн үү. Ерөөсөө яг тэнцэн дээр нэг эргүүлэнгүүт ийшээгээ гарчаад. Тэгээ буцаангууд ийшээгээ гарчаад бүр өөрөө ойлгохгүй. Таны хэлдгэр үүдгийг эргүүлчихэд буцаагаад нөгөө нэг та нэг яриад тийш нөгөө болтны юу гэдэг шургийн дүрмэд. Сэтгэл зүйд. Жоохон ялаацсан юм да. Манай гамбаа маань одоо парын тамирч дотроос хамгийн өндөр амжилт үзүүлсэн тамирчин байж байгаа. Юу гэдэг дэлхийн цомын аваад Азийн наадмаас хөл медальтай. Дэлхийгээс одоо дэлхийн наадмаас бас мөнгө медаль авсан. Тэгээд одоо Азийн авар дэлхийн цомуудаас юу авсан медаль ер нь мундаг шүү. Одоо би халаалт гэж юм. Одоо бууг зүгээр ингээд дасглаар би 30 минут халаана. За тэгээ буутаа бол одоо 30 минутаас 1 цагийн хооронд халаана. Би халаалтыг. Тэгээд зарим өдөр бол огт буудахгүй. Дан шагаалга хийх өдрөө байна. Ингээл дандаа буудаад байна гэж байхгүй. Чи ямаа солиулуу? Өгснө очиод тэгээд цагийн дараа ирээд нэг 2 өдөр авчих. Нөгөө 3 өдөр чинь 3 нэг аваад ирлээ шүү дээ. Шатцсан байгаа хөө? Дөрүлөө шатцсан байгаа хөө угаасаа. За. Тэгээд энэ хожоо юм байна наад чинь. Хожоо биш, уг нь оргийн гайгууг нь авч тавьсан шүү дээ. Би шатчдаг юм баг та. За. За чи байж заяа тэгвэл. Би эргээд чам руу заалгая. За. Энэ одоо манай 50 метрийн одоо сонгомол гарбуу болон спорт гарбуу 25 метрийнхаа бэлтгэл хийдэг тир байна. Ингээд урт нь 50 метр. Тэгээ энийг болохоор дэлгэнгүүт 25 метрт буудна. 25 метр гэсэн. 50 хол харагдаж байна 50. Тэрний чинь гол план шүү дээ одоо тэгээд. Одоо тэр харчин энэ байхгүй. Ерөнхийдөө бол тэгээд нэг өдөр бас та нар одоо надтай самт байсан та нарт баярлалаа. Тэгээд бас клуб дээр би их цаг өнгөрөөдөг гэж хэлсэн. Тэгээд бас энэ хүү ийм гоё одоо дэлхийн түвшний ийм клуб одоо бас бэлтгэл сургуультай хийх нөхцөл болцоог бүрдүүлж өгсөн одоо бас манай пара холбооны ерөнхийлөгч ундрал одогчтой баярлалаа гэж бас хэлмээр байна. Нэг өдрийг бас надтай өнгөрөөсөн та бүхэндээ баярлалаа.